Микос компани тансаг зэрэглэлийн нарнаас хамгаалах тас BK2-г танилцуулъя. Байгалийн гаралтай орц, ногоон цай, кокосын тас, аденозин, ниацинамид зэрэг орсноор арьсыг хамгаалахын зэрэгцээ гайхалтай өнгөлөг гялалзсан толигор болгодог. SPF 50 нэмэгтэй тул өглөө түрхэхэд дахин сэргээхгүйгээр 12 цаг нарнаас хамгаална. PA нэмэх 3-тай тул хэт ягаан туяанаас өндөр хэмжээгээр хамгаална. Ягаан дуу цэвэрхэн өнгөтэй тул шингэхээрээ арьсны өнгөөр хувирдаг, үрчлээний эсрэг үйлчилгээтэй, үрэвсэл батхыг намжаана, маш сайн чийгшүүлдэг. Нүхжилтийг багасгана, меланиныг бууруулан сэвэх нөсөө толбыг арилгана. Гар утас болон хувцсанд наалддаггүй, нүүр хүзүүндээ хамт түрхэнэ. Байгалийн гаралтай тул насны хязгаар байхгүй, эрчүүд бас хэрэглэж болно. Юу ч түрхээгүй юм шиг цэвэрхэн өнгөлөг гялалзана. Хэт бур арьстай хүмүүс заавал бор кремтэйгээ холиод түрхээрэй. Учир нь Микос нарны тос нь арьсыг сэргээж гайхалтай өнгөлөг гялалзсан толигор харагдуулдаг шүү. Энэ зун Микос нарны тосны тусламжтайгаар харлаж бурлаж арьс өнгөө алдахаас айлгүй зуныг зугаатай дурсамж дүүрэн өнгөрүүлээрэй.